Ард түмний төлөөлөх хэрхэн илэрхийлэл болсон улсын их хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын үндсэн хууль Монголын ард түмэн бид хэмээн эхэлж мэдгтүн сахигтүн гэсэн үгээр төгсдөг билээ. Энэ нь үндсэн хуулийн үг үсэг цэг таслал бүхэн гүн гүнзгий утга илэрхийлж бүхний дээр нийгмийн соёл эрх зүйн ухамсарыг төлөвшүүлгийн төлөө ирмэлцэх агуулгатай. Монгол улсын үндсэн хуулинд Монгол улсад засгийн бүх эрх мэдэл ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэнэ. Улсын хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлан хэмээн заасан байдаг. Ил агуулгаар улсын хурл засгийн газрын гишүүд бол эрх мэдэлтэн албан тушаалтан гэхээс илүү олон нийтийн үйл хэрэг нийгмийн сайн сайхны төлөө өөрийн сайн дурын үндсэндээр иргэдийг төлөөлж буй ард түмний элч төр иргэнийг холбосон итгэлцлийн гүүр юм а. Улс орнуудын урьдчилан хөгдсөн уруудан доройтсон түүхэн сургамжуудын үндэсч төр иргэний итгэлцлийн цөм болсон авилгаа сангид засаглалтай шууд холбоотой байдаг нь ойлгомжтой. Ард түмний төлөөлөх эрхэм үүргийг хувийн эрх ашгаа хангах эрх мэдэл хэмээн андуурсан авилгачд тэдний эрх ашгаар томилогдсон босромог этгээдүүдийн харлган үйлдэлээс болж арчилсан эрхцүүд төрийн амин сүнс болсон хууль тогтоох гүйцэтгэх шүүхцэглэлийн нэр хүндийг унгаж буй үйлдэлүүдийг нэг яралтай таслан зогсоож төр иргэний итгэлцлийг иргэн сэргээж чадахгүй бол авилгал арчилсан парламентын засаглалын амин төрх аюултай юм а. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд өмч хувьчлалаас эхлээд ашигт малтмлын лицензүүд нийслэл Улаанбаатар хотын гадрын найманаас эхлээд төрийн тендерүүд хөгжлийн банкнаас эхлээд жижиг дунд үйлдвэрлэлийн зээл нүүрс төсийн хулгай зэрэг олон асуудалд төрийн өндөр дээд албан тушаалтнууд оролцож өөртөө болон гэр бүл хамаарал бүхий этгээдүүдтэй давуу байдал олгож төлөөлөх ёстой иргэдийнхээ өнөөдрийн болон ирээдүйн болгоомжийг хулгайлсан ноцтой баримтуудыг Монгол Улсын Засгийн Газар ил болгож системийн авилгын эсрэг тууштай тэмцээр байна. Монгол Улсын Засгийн Газрын энэхүү бодлогыг дэмжиж улсын их хурл хаврын чуулгана авилгалын эсрэг чуулган байх хэмээн байх болно хэмээн тодорхойлсон улсын их хурлын дарга Гомбожвийн зандаштар тань болон энэхүү шударга ёсны үйлсийг тууштай дэмжиж буй парламентын эрхэм гишүүд төрийн түшээ та бүхэндээ баярлалаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ тусгаар тогтнол арчлын амин сүнс болсон хууль тогтоох гүйцэтгэх шүүхцэглэлийг хамгаалж өнгөрсөн 30 жилийн алдаа захварлыг цэглэж ард түмний ашиг сонирхлыг дээдлсэн иргэний төлөөлөх эрхийг жинхэнэ утгаар хангасан ёс зүйн манлайлалаар хүлэн зөвшөөрөгдсөн шинэ 30 жилийг эхлүүлэх түүхэн үүрэг хариуцлага өнөөдрийн парламентын гишүүд та бидэнд ногдож байна. Ёс суртахуун сахилга хариуцлага арчилсан эрхцүүд төрийн нийгмийн манлайлал та биднээс энэ танхимаас эхлэх учиртай. Ингэж чадахгүй бол батлсан хууль тогтоомжоо ягшлтал мөртгийг төрийн албан хаагчдаас ард түмнээсээ бид хэрхэн шаардах билээ. Монгол Улсын Засгийн Газраас 2023 оны авилгалтай тэмцэх жил болгон зарлаж авилгын гэмт хэргийг илчлэн шүглүүлээж хууль зөрчсөн албан тушаалтнуудыг нийтийн албанаас шүрдэн цэвэрлэж хилийн чандад орган зайлсан авилгачдыг эргүүлэн авторах шувуу ажиллагааг зохион байгуулж офшор бүс болон гадаад улсад нуун дарагдуулсан хууль бус хөрөнгийг шилжүүлэн авторах төрийн байгууллагыг ил тод шилэн байдлыг хангах зорилго бүхий 5 иш хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Олон жил салаалж ургасан суурин газрын хөрснөө бэхжиж томорсон системийн авилгын авраг том царс мод нүд ирэмх зуур нурчихгүй нь ойлгомжтой. Худал мэдээллээр олон нийтийг төрөгдүүлэхээс эхлээд хууль шүүхийн байгууллагад шигтгсэн хуулзуудаараа цаг хугацаа ойжих улмаар хулгайг хамгаалах зохион байгуулалттай тогтолцоо үүсгэх зэргээр авилгалын эсрэг тэмцлийг сарамжуулахын тулд бүхий л эцсийн мэхээ хэрэглэх болно.
Бусад улс орнуудын авилгалтад хийсэн тэмцлийн түүхч ийм л байсан. Гагцгүй бид тууштай байж энэхүү тэмцэлд ялалт байгуулах учиртай. Мэдээлэл ил тод нээлттэй болж иргэд мэдээлжин хэрсүүжих тусам авилгын систем задран унсаар байх болно. Зөв зүйл үнэн байдал ялхан цаг хугацааны асуудал байдаг нь арчилсан нээлттэй засаглалын хамгийн том давуу тал билээ. Шин сэргэлтийн бодлогын төрийн бүтээмжийн сэргэлтийн хүрээнд авилгын эсрэг эрх зүйн баг шинжилгээг эхлүүлж үндсэн хуулийн өөрчлөлт, улс төрийн намын тухай хууль, нийтийн албанд нийтийн болон ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль, төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хууль, шүглэл үлээгчийн эрх зүйн байдлын тухай хууль, шүүх байгууллах тухай хууль болон авилгалтад тэмцэх үндсний хөтөлбөрийг та бид хамтдаа энэхүү хаврын чуулганаар хэлэлцэн батлах болно. Өнөөдөр энэхүү банк зэрэг зүйн шинжилгээний нэг хуулиудын нэг болох нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын их хурлын засгийн хатраас өргөн барьж байна. Энэхүү хууль батлагдсанаар Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын их хурлын дарга, Монгол улсын ерөнхий сайд, улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, аймаг нийслэлийн аймаг засаг дарга болон түүний эхнэр нөхөр, хамтран амьдрагч, хүүхэд, хамаарал бүхий этгээдүүд нь төрөөс болон төрийн өмчит компани төртө хамтран хэрэгжүүлж буй олон улсын байгууллагуудын төсөл хөтөлбөрөөс санхүүжих бүх төрлийн худалдаа авалтад оролцох альва хөнгөлтэй зээл тусламж тэтгэлэг батлан даалтад хамрагдахыг тус тус хуульчлан хориглохоор тусглаа. Энэхүү хуулийн төсөлд дурдгдсан албан тушаалтнуудаас гадна улсын их хурлын судал бүхий улс төрийн намын дарга нар үндсэн хуулийн цэцгийн гишүүн, улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч, улсын дээд шүүхийн шүүгч нар, улсын ерөнхий прокурор, төрийн албаны зөвлөл, Монгол банк, сонгуулийн ерөнхий хороо, авилгалтад тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, гайлын ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газар, татварын ерөнхий газар, төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар, төрийн худалдан авах ажиллагааны газар, улсын бүртгэлийн ерөнхий газар, нийгмийн даатгалын ерөнхий газар, хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газар, иргэний нисгийн ерөнхий газар, ашигт малтлын гадрын цэсний газар, үндэсний геологийн алба, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар зэрэг улсын хурлын засгийн газарт ажиллаж тайлагнадаг байгууллагуудын дарга, орлогч нар тэдний хамаарал бүхий этгээдүүдэд мөн адил үйлчлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Энэхүү хууль батлагдсанаар улс төр бизнесийн эрх мэдэл зааглагдаж төрн төршиг бизнес нь бизнес шиг байх мөн цаашд энэхүү хууль батлагдсанаар ирээдүйн олон улс төрчдөд өнөөдрийн энэ нөхцөл байдал давтагдахгүй байх томоохон дархлаа болно гэж бас үзэж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.